Saintsa khairatwa timot korotwar budigre damjola esini news league afhi uschibena korotwar budigi kharkhim bol esini otrd bolgokh zuiliin tukhai elch bol bagshi timot tilsen baina tim uchras chi iim be kherekte ged surgamjig ogoj baina unende bit esini otrd emdirj baina digese yustuire ishref urted esini otrd bi bolgokh zuilsin tukhai bijigtsen Энийг унших юм бол яг энэ үе маань эцсийн үе байна гэдгийг бид ажиглах боломжтой. Тийм болохоор эцсийн өдөрт Бурханы дагалдагч болсон бид, Бурханы хүүхэд болсон бид хэрхэн амьдрах хэрэгтэй вэ? Тэр тухай 10-17 хүртэл бичсэн байгаа. За хамтдаа харъя. Эцсийн өдөрт ямар зүйл бий болох вэ? 1-9 хүртэл тэр тухай бичгэлсэн байгаа. Төрүүдийн 1-5 хүртэл харъя. Эцсийн өдрүүдэд хичүү цаг ирнэ гэдгийг мэдэж ав. Учир нь хүмүүс өөрсдийгөө хайрлагчид, мөнгийг хайрлагчид, сагсуурлагчид, их жантай, дурмжлагчид, эцэг ихтэй цагирагдггүй, үл талхарагч, арын бус, үл хайрлагч, эвлэрчгүй, гүжирдэгчид, бие хянадаггүй, эргэцгий Сэнийг үчин ядагчид, тэрслэгчид бодлогдгүй бие тооддог. Бурханыг хайрлагчид байхаас илүү зуга цэнгэлийг хайрлагчид болох болно. Тэд бурханлаг байдалтын дүрдээ байх боловч түүний хүчийг энэ үгүйс гэдэг. Чи ийм хүмүүсээсээ зайлс хийж яв. За, жовлонгийн үе ирэн гэж ирсэн байгаа. Хитчүү цаг ирэн гэж ирсэн шүү дээ. Ягад хичүү байгаа вэ гэхээр ялангуяа хүмүүсийн мөнгө чанар хүмүүс өөрчлөгдсөн учраас юм аа. Дахин хэлбэл хүмүүс их гэмтээ муухай болсон учраас юм аа. Дээр үед арай ядуу байсан ч гэсэн айлын хүмүүс яадаг байсан бilé. Арай долгохан бие биенд тусалдаг гэр бүл шиг тийм байсан шүү дээ. Гэхдээ одоо их мөнгөтэй болсон харин ээ. Нийгмийн хөгжилсөн гэж хэлж байгаа харин ээ. Айл айл нь уурын юмсэг албал ямар байгаа гэлээ их ширүүн хатуу үнээр аимшигт юм аа. Хүмүүс зөвхөн өөрийгөө хайрдаг. Өөрийн хувийн ашигын төлөө их чүтгэдэг. Хувиа хийчээдэг. Тийм болохоор хүмүүс маань бие биенд ерөөс тусалдаггүй. Тийм болохоор хацд байгаа хүмүүс маань надад тусалдаг хүн биш. Бараг миний өрсөлдөгч буюу миний дайсан. Болох боломжтой шүү дээ. Тийм учраас энэ нийгэм маань их аимшигтэй, ялангуяа хүмүүс маань их аимшигтэй өршил болсон байна. Хувиа хийцэх юм бол зөвхөн өөрийн хувийн ашигыг сондрох юм бол аз жаргалтай сайхан амьдрах боломжтой гэж бодцоог харна. Үгүй юм аа. Бид бусдад туслахдаа хамгийн том баяр хөөрийг авах боломжтой. Яг гэвэл Бурхан эзэн угаасаа биднийг тэгж бүтээсэн учраас юм. Өөрийн ашигыг сондрохоос илүү өөрийн шуналыг бидүүдийн төлөө амьдрахаас илүү бусдад туслах баяр хөөр маань илүү аагүй том байгаа билээ. Тэгэд эцсийн өдөрт хүмүүс ялангуяа итгэгчдийн хувьд бид нэ бурханлаг байралтын дүрдтэй байх боловч түүний хүчиг энэ үгүйс гэдэг гэж хэлдэг. Цаг болох юм бол хүнд итгэл өргөдөг. Бүтэн сүмдөр болон хим болж гуланд ирдэг. Эзний төлөө үйлчлдэг, сайн шалбардаг эсвэл Библийг сайн мэддэг харин ээ зөвхөн өөрийгөө хайрдаг. Бусдыг хайрдаггүй, бусдад тусалдаггүй, бусдын төлөө амьдрахгүй, ерөөсө халамжилдаггүй, хончилдаггүй. Энийн үхмэл итгэл гэж хэлсэн байгаа. Бурханлаг байралын дүрдтэй байх боловч гэхдээ түүний хүчийг энэ үгүйс гэдэг. Ямар хүч? Дахин амилтын хүч шүү дээ. Сайн мэрийн хүч шүү дээ. Сүнсний хүүдүүдийг төрүүд хэрэгтэй. Эцэг их хүүхдтэй болохыг үздэг. Харин сүүлийн үед эцэг их хүүхдтэй болох дурггүй шүү дээ. Ийм ихтэйчүүд хүүхд төрүүлсний дараа бие маань их ядарна. Аса хөгшөрн гэд хүүхд төрүүлэхийг гүсдэггүй. Яадаг билээ? Нохой эсвэл мор тэжээд. Чуулганд явдаг эцэнд итгэдэг харин сүнсний хүүдүүдийг төрүүлэхийг хүсдэггүй. Ерөөс боддоггүй. Хин нэгэндээ үйлчлэн, хин нэгнийг хоншлон гэж ерөөс боддоггүй.
урхлаг байдлын дүрдтэй байх боловч түүний хүчийг энэ үгүйс гэдэг. Есүс Христийн дахин амьдлын хүчийг энэ үгүйс гэдэг. Тийм болохоор элч Паул багш маань хүчтэй ирдэг. Цанга ирдэг. Чи ийм хүмүүсээс зайлс хийж яв гэж хэлсэн байна. Дараа 6-аас 9 хүртэл харъя. Тэрний дунд айлд хэтэж ороод дүгэлд автагдж зүсэн бүрийн хүсэл тацаалд хөдлөгдсөн суул дорой эмэгтэйчүүдийг өлчлөдөг хүмүүс ч байна. Тийм эмэгтэйчүүд үргэлж суралцвч үнэний мэдлэгт хичээж хүрч чадахгүй. Яан ямар их хоёр Мосег эсэргүүцсэн шиг тэдгээр хүмүүс үнэнийг эсэргүүцдэг. Тэд ялжилсан санаа бодолтой итгэлийн хувьд голөгдсөн хүмүүс юм. Гэвч тэр илүү амжилт олохгүй. Учир нь тэр хоёрын монхлал бүгдэд илэрхий болсончлон тэрний монхлалч илэрхий болно. Сатан чууланд гэтэж ороод арийн хүмүүсийг урд татж самуурж байна гэсэн үг юм. Ялангуяа сатан хүмүүст байгаа махан биеийн хүсэл тацал, нүдний хүсэл тацал, амьдралын бардам багтлыг ашиглан хүмүүсийг уур татдаг, самуурдаг. Жишээ нь бол ийм байна. Хүнтэй суусан, ихнэртэй хүүдтэй харна, ихнэрс гадна нэг эмэгтэй найзтай болбол зүгээр гэсэн уур эмсгэл юм. Сүүлийн үед кино эсвэл драмд ийм зүйл их гардаг. Ихнэртэй харна, ошоо нэг эмэгтэй найзтай. Их романтик шиг харагдаг. Их гоё юм шиг үзүүлдэг. Харин энэ нь гэмдүгэл шүү дээ. Захвардлал байгаагүй. Гэхдээ сүүлийн үед гэр бүлийг бодохоос илүү, гэр бүлийн төлөө өөрийгөө зориулахаас илүү, зөвхөн өөрийн ашигыг сонирхдаг. Эхнэрдээ харин өөр нэг эмэгтэй найжтай бодох. Энэ гоё хайр байна. Энэ чингийн хайр байна гэд хутлаа ирдэг. Эсвэл хүмүүсийг хураад, хутлаа ирээд, мөнгийг хураадаг. Зөвхөн өөрийн ашиг ил ботдаг. Амритын өдрийг арийн араас сайкутун гэж ирсэн харны амритын өдөрт ажил хийдэг, мөнгийг хураах юм дуу. Хуучин гэрийн үед манна эзэн өгсөн шүү дээ. Харин амритын өдөрт ерөөсөө өгөөгүй. Тавд өдөрт хоёр дахин өгсөн харны хагсын өдөрт шонартын хүмүүс маань гадуур яваад тэр манна олохыг хүсдэг байсан. Өнөөдөр ч атлаа. Хүмүүс эзний үгийг хайрдаггүй. Зөвхөн өөрийгөө хайрдаг. Шоналтэй гэсэн үг шүү дээ. Элч Паулгш маань хэлдэг. Энэ хүмүүс маань үргэлж суралж авч Библийг сурж байгаа гэхдээ үнэний мэдлэгт хичээж хүрч чадахгүй гэж хэлсэн. Библийн талаараа мэдлэг байгаа харин шашны маягийн юм хийж байгаа харин Бурханы талаараа үнэн мэрэгэн хан байдаггүй. Мэрхүүнээр сэн шийдэж чадахгүй гэсэн үг. Бид өөрийгөө сэн ажиглаж үзэх хэрэгтэй. Бид үнэхээрээ Бурханыг хайрж байгаа юу? Бурханы төлөө Бурханы үгийг сахин амьдэрж байна уу? Эсвэл нэг хувич Бурханаас илүү ямар нэгэн зүйлийг илүү хайрж байгаа мó? Бурхантай ярилцах, Бурханыг сонсох зүйлээс илүү ямар нэгэн зүйлийг хийсээрээ хамаагүй цагаа өнгөрдөг, зугаа чин гэдэг зүйл байна уугүй гэдгийг бид ажиглаж үзэх хэрэгтэй. Элч Паул багш маань Ян Нямбре энэ хоёр маань Мосег эсэргүүцсэн тухай ярьж байгаа. Ян Нямбре ярья маань Библ дээр гараагүй. Яшаал гэрэг номонд гарч байгаагүй. Библ уншин бол Яшаал ном тухай хоёр удаа гардаг. Йошуа 10 дугаар бүлэг 12, 13 дугаар ишлэл дээр 2 дугаар Самуэль 1-ийн 17, 18-нд гардаг. Энэ Яшаал гэрэг номонд Хуучин гэрийн үед байсан явдалуудыг ари дэлгэрэнгүй хайлбарсан бичсэн ном байгаа билээ. Манай иргэний 70 оны үед Ромын цэргүүд Иерусалим руу орж ирээд Иерусалим арын сүмийг устгацсан шүү дээ. Тэр үед Ромын Титус Занжини нэг шивэгч офицер Юдэ шашинтай хүн байсан. Тэгээд тэр хүн маань арын сүм руу ороод чухал чухал номнуудыг авсан байна. Тэгээд тэрийг нууцаараа Испани руу явуулсан шүү дээ. Тэгээд тэнд байгаа юдэчүүдд өгсөн. Тэгээд дараа энэ ном нь грек хэлээрээ, англи хэлээрээ
хамгийн сүүлийн үед сулан сэл ирж орчуулаад ном болгон гарсан байна. За тэгин бол Янне, Амбуле энэ хоёр хүүд маань хин байсан бэ? Та нар Балнаан иш үжүүлэгчийг санаж нь илвэгч. Моап хаан Балам гэдэг иш үжүүлэгчид мөнгийг өгөөд Израилийг харааж өгөөч гэд гуйсан шүү дээ. Тэгээд Балам уг нь эцэг битгий аварга гэж хэлсэн арны мөнгийг хайрлаа яваад Израильчүүдийг хоёр удаа хараасан шүү дээ. Харин хараасан харинэ хараар бууж ирдэггүй улам ерөөл бууж ирсэн болохоор Балам мөнгийг буцаад өгөх шаардлагатай болсон. Харин тэр үед Балам нэг нүүж хэлсэн шүү дээ. Энэ Израиль ард түмэн ерөөсөө хараалт буудаггүй үндэстэн байна. Гэхдээ энэ үндэстнүүдийг харах ганц арга бий. Тэр нь өөрийн гемдгэлээсээ харагдах зүйл юм аа. Тэрний ур татаарэ. Тэгэх юм бол тэд нар гемдгэл үйлчсээрээ харагдах болно гэж хэлсэн иш үжүүлэгч, хуурамж иш үжүүлэгч буюу илвэгч нь байсан шүү дээ. Санж ийнү тийм ээ. Энэ Баламын хоёр хөвгүүд маань Ян, Ямброй байсан юм. Энэ хүмүүс маань Мосегийн эсрэг ажил хийсэн бөгөөд Израильчуудыг ур татсан байгаа хгүй юу? Самуурсан байгаа. Тэгээ сүүлийн үед чууланд дотор ийм хүмүүс орж ирээд арийн хүмүүсийг самуурах болно. Ялангуяа ертөнцийг хайрлах үчил бодол. Материаллах зүйлийг сонирдог, хайрдаг тийм махан биеийн хүсэл тацаалыг арийн хүмүүст өгөх болно. Тэгэл арийн хүмүүсийг самуураад ертөнцийг хайрлах үчил бодолтэй болгоно. Мөн материаллах зүйлийг хайрлах үчил бодолтэй болгоно. Өөрийн махан биеийн шуналтын төлөө амьдрахын тулд ур татах болно гэж хэлсэн шүү дээ. Тэгэл элч Паул багш маань 10-аас 17 хүртэл сургамжийг өгдөг. За ийм нөхцөл байдал донд бид амьдарсаг учраас бид яах хэрэгтэй вэ? Элч Паул багш маань түрүүлээд би ингэж амьдарсан гэд өөрийн яриаг хэлдэг. Яг л элч Паул багш маань үлгэр жишээ болсон учраас юм. 10 11-ийг харъя. Харин чи миний сургаал төлөв байрал зэрслэг итгэл уужимсэ тэгэл хайр төвзээр хавчлаг зөвтлөн дагсан Антихок Иконихум Ростерт надад тойлдсан ямар хавчлагуудыг би тайсан билээ. Эзэн намайг тэр бүгдээс аварсан юм гэж хэлсэн байна. Би ч арьюнараа эмдэрхийн төл хийчээсэн тэгж эмдэрсэн. Тэгсэн чи хаавчлаг, бэршээл, жовлонгууд бууж ирсэн харинэ би бүгдийг тайсан. Тэгсэн чи эцэг намайг тэр бүгдээс аварсан гэж хэлсэн байгаа. Элч Паул багш маань хэлдэг. Та нар жовлонгоос хаавчлагуудаас цугтаа хэрэггүй. Бид үнээр Иесусийн дагалдагч болсон бол ийм зүйл маань цаавал байх хэрэгтэй зүйл юм аа. Санаа зүг хэрэггүй, ай хэрэггүй. Эцэг бидний аврах болно гэж хэлсэн байна. Үнэн дээр Христ Есүс өдрө бурханлаг амьдрахыг хүсэж бүх хүн хавчлагдах болно. Гэхдээ эзэн Есүс им бүгдээсээ бидний аврах болно гэж хэлсэн. Хайртай хүмүүсээ эцний өдөрт мөрийн сүнс бидний ур татах болно. Бидний самуурах болно. Ертөнцийг хайрлах, завхаарлах, худлаа ирэх, эзний үгийг дагаад амьдрах зөвхөн хувиа хийцэх энэ зүйлээр биднийг самуурах болно. Эзэнтэй ярилцахаас илүү кино үзээд эзний гадар шуулаа хийхээс илүү өөрийн сонирхлыг дагаад амьдрахыг мөрийн сүнс ур татдаг. Гэхдээ элч Паул багш маань хэлдэг эзний төлөө итгэлээр амьдрах хэрэгтэй, хайраараа амьдрах хэрэгтэй, тэвчээртэй байх хэрэгтэй, хавчлагч хамсах хэрэгтэй. Гэхдээ эзэн бидний аврах болно гэж хэлсэн. Хайртай хүмүүсээ бидний үгийг бидний зүрхэнд шийлэх болтугай. 13 дэлсэн байгаа. Харин муу хүмүүс мэхлэгч наар хуурж уурагтан улам бүр бусар муу болно. Харин чи хинээс чи сурсанаа мэдээж юунд итгэсэн болон юу сурсан дотор байнга бай. Христ Есүст итгэх итгэлээрээ намжуулан авралт хүргэх мэрэгэн ухааныг чамд өгөх чадлтай арьюн бичээсүүдийг чипианг наснасаа мэдих болсон. Судар бүр бурханы эмсгэл дараа байгаа бөгөөд заахад зэмлэхэд
зарлуулах, зөв байдалд өдрө чиглүүлэхэд тусдэ. Энийн бурханы хүн альвасын үйлд бүрэн бэлтгэгдсэн бэхийн тул юм а гэж хэлсэн. Ячсын өдрөд моёрын сөөс ингэж самуурдаг уур татсаг болохоор он цаг хүмүүс их байгач гэсэн чи итгэлээрээ ялах түг гэж хэлсэн. Чамд итгэлийг өгсөн меркуаныг өгсөн бурханы ариун үгсийг зургтун гэж хэлсэн байна. Ариун бичээсүүдийг чи байнга наснаса мэдэх болсон гэж хэлсэн. Энэ юу вэ? Бурханы үг шүү дээ. Бурханы эмсгалаараа би болсон ариун сүнсний эмсгалаараа би болсон бурханы үг юу вэ гэвэл Библ. Эсний Библийг унших хэрэгтэй, судлах хэрэгтэй, мөн дараагийн хүмүүст заах хэрэгтэй. Энэ үгээр эмдэрх хэрэгтэй гэсэн үг. Мэдээж эзэнтэй ярилцах хэрэгтэй, залбирах хэрэгтэй. Мөн хасугаараа эзний үгийг судлах хэрэгтэй, эзний үгийг заах хэрэгтэй гэсэн үг. Эзэн өдрөд улаан бид эзний үгийг эзний үгээрээ заах хэрэгтэй гэсэн үг. Та нар гэр бүлүүд төр эсвэл эсэн бүлэгээрээ чуулсан үед заавал эзний үгийг заах хэрэгтэй гэсэн үг. Эзний үгээр дамжуулаад бид мэхлэгдэхгүй байх болно. Мөрийн сүнс бидний самуурсан ч гэсэн би бат итгэлтэй байх болно. Яны амбрэ бидний ур татж самуурж байгаа ч гэсэн бид ялалтыг байгуулах болно. Ерөнцийг хайрлах үжил бодол, мөнгийг сонирлох үжил бодол, ари аятайхан сайхан эмдэрхийг хүслүүлдэг ийм бузар мөн сүнсийг ялж эзний төлөө хавчлах авсан чи талдардаг. Есүсийн төлөө би эмдэрнэ. Мөн Есүс намайг хавчлагуудаас аврах болно гэсэн бат итгэлтэй эмдэр хэрэгтэй гэсэн. Бид энд мөнгөний хаанчлал гэж байдэг. Дэлхийн төгсгөл байх болно. Энэ ертөнцийн цаг үе маань ингээд өнгөрөх болно. Харин бид энд мөнгөний хаанчлал байх болно. Тийм болохоор төр зүрийн хавчлах гэж баяр хөөртэйгээр талалтайгаараа хүлийн чөвшөрөх хэрэгтэй. Мөн итгэлээр дахин туулж эзний авралыг бид авах хэрэгтэй гэсэн үг юм. Танд ялалт байх бол тухай.